Монгол улс аль чиглэлээр хэрхэн яаж хөгжүүлвэ гэдэг тайлангаа бид нэр сонсож байна. Тэгэд үүнд бол нэг 23 зорилт 6 бүлэг за 300 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээр төлөвлөсөн юм билээ. 6 бүлгийнх нь 3 дахь бүлэг нь хүн амын амьдралгааны төвшин, ахуй амьдрал, аж байдалтай холбоотой асуудлууд. Ахуй дэвшүүд бас байна, эдийн засгийн өсөлт гарч байна. За ялангуяа засгийн газраас хэрэгжүүлсэн хүүхд бүрийг цэцэрлэх хөтөлбөр амжилттай хэрэгжиж эргэжтэйгээ уулзахад бол бас нэлээд сэтгэл хангалуун байна лээ. Тэгтээ сэтгэл хангалуун бус асуудлууд нэлээд их байна. Ялангуяа хүн амын амжиргаатай холбоотой, ахуй амьдралтай холбоотой асуудлууд. Ядуур бол 27.8%, ажилгүйдлийн төвшин 7%. Хүн амын орлого буурсан. За үнийн өсөлт гээд олон асуудлыг бол хэлж болохоор байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бид нар хичнээн ажлын байр бий болгоо. Хідэн хүнийг мэрэгжлийн чиг баримжаатай болох сургалтанд хамруулад хідэн хүнийг ажлын байраар хангаваа. Энэ маш чухал. Хідэн хүнийг ядуурлаас гаргачваа. Ямар үйл ажиллагаа явуулсан бэ? За энэ асуултанд бол ингээд тодорхой хариулт авмаар байна. Яагдгүйл өнгөрсөн хугацаанд хөдөлмөр эрхлэлтийн ур чадварыг сайжруулах, за хөдөлмөр эрхлэлтийг дэмжих нэлээд хэдэн төсөл хэрэгжсэн. Энэ төслийн үр дүнгуудыг би нэгдүгээр тасчмаар байна. За хоёрдугаар энэ гэр хорооллын дахин төлтэй асуудал гэж нэг аюул байна. 2012 оноос эхэлсэн. За тухайлбал Ярмагт 268 гай газрыг чөлөөлүүлээд тэгээ дид үтсийг нь төр хийгээд өгнө гээд өнөөдөр энэ барилгачлалтын ажил үндсэндээ явахгүй маш хангалтгүй байгаа. Ингээ хүмүүс найлын одоо хажуу өрөөнд сар шингийн баяраараа золголт хийж чадахгүй байгаа. Ийм бэрхшээл бол бидэнд ярьсан. Тэгэхээр энэ гэр хорооллын дахин төлтэй асуудлыг юу яах юм бэ? Би бол даваа сүрэн сайд одоо бас итэвхтэй аж амьдрал ойлгодог хүний хувьд энэ компаниудтай нэг ард иргэдтэй нэг уулзаад энийг ер нь бэрхшээл нь юунда байгаа юм цааш нь яаж явуулах юм энэ хүмүүс чинь ерөөсөө бүр одоо ямар ч итгэлгүй болчихсон өөрийн ганц хөрөнгө газраа чөлөөлөөд өччихсөн ийм байдалтай байна. Энэ дээр хариулт авъя. За хоёрдугаар энэ ашиглалтын шаардлага хангахгүй байгаа орон сууцнуудыг дахин төлөвлөх, барилгажуулах ажил бол бас явж байгаа. Зарим газруудад сонгон шалгаруулт явагдаад за тэгээд ажил нь бас явахгүй байгаа ийм асуудлууд байна сайда. Энэ дээр би бас таныг хариулт өгөөч гэж хүсгэсэн юм. За 3 дугаарт өнөөдөр Улаанбаатар хотод 17 хотхон хороолын 25,000 иргэн 2 жилийн хугацаанд зэвтэй ус сууж байна. Зэвтэй ус ахуйтай хэрэглэж байна. Бидний энэ үйл ажиллагааны төлөвлөгөөнд ахуйн хэрэглээний усны чанарт хяналт тавих сайжруулах гэдэг юм заалт орсон байна. Тэгэхээр мэрэгжлийн одоо байгууллага ялангуяа усыг ашиглалтын газрын лабораторид шинжилгээ хийхэд эдгээр 25,000 хүн төмөр цайрын агуулмж байх төвшнөөс өндөр ийм ус хэрэглэж байгаа 2 жилийн хугацаанд. Иргэдтэй ууцхад бол ер нь одоо цистерн дуудаад ингээд бид нар ер нь тээврийн тээврээр усаа зөөж уудгийн билүү гэдэг энэ төвшөндө хүрсэн байгаа тухай ярьлаа. Дөрөвдүгээр асуудал мөн л иргэдийн амжиргаатай холбоотой. Бид нар Улаанбаатар хот маань газар хөдлөлтийн идэвхтэй бүсд байж байна. Ихэнх барилгууд 1958, 1963, 67 оны барилгууд. Эдгээр барилгууд хүйтэн, иргэд нь өвөл даардаг, зум болохоор борооны тусаалга тааз руу нороод ирдэг. Гэхдээ ийм байдлаар амьдарч яхад яаж иргэн хүн тайван байх вэ? Энэ дээвэр фасадны асуудлыг төрийн хэмнэлтийн тухай хуультай холбоотойгоор хийхэ болсон. Асуу хийнийг хийж чадахгүй тэр ойлгомжтой. Энэ дээвэр фасадын асуудлыг яаж шийдвэрлэх юм бэ? Энийг За барилга хотын хуульцыг сайжруулах уу? А? За. За Цэрэнбэлийн даваа сүрэн сайжруулна. Дараа нийгмийн хамгааллын гав 18-д болчих. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн төслийг бол одоо эхлүүлээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 28 байршилд 65 хэсэгдсэн талбад бол хэрэгжүүлэхээр батлсан юм билээ. За энэний дагуу үзэх юм бол нэг 18843 одоо нэг талбад газар чөлөөлт хийгдээд 148,000 айлын орон сууц ашиглалтанд оруулахаар ингэ төлөвлөсөн байгаа юм. За одоогийн байдлаар бол 18 байршил 57 хэсэгдсэн талбад бол 45 төсөл хэрэгжүүлэгч ингээд одоо барилга байгууламжийн ажил эхлээд ингэ явж байгаа.
Нийт бол 16671 айлын 153 болог ашиглалтанд орсон байна. За би ажил аваад бол эдгээр компани төлөөлөлтөд уулзсан. Нэг л хүндрэл ярьж байна ерөөс. Нөө инженерийн дэд өгсөн хөрөлцөх болсон. Ялангуяа дулааны асуудал. Өнөөдөр Улаанбаатарт 13400 барилга байгууламжийн байгаагаас одоо нийт дулааны ачаал нь бол 3403 гигакалор цаг им одоо хэрглээ үүсчихсэн. Гэтэл энэ нь суурилгын хүчин чадлаас 60% их байгаа байхгүй юу? Суурилгын хүчин чадлаас одоо байгаа энэ дулааны станцуудаас 60% их хэрглээ бий болчихжээ гэсэн үг. Тийм учраас цаашдаа орон сууц барихад маш хүнд болсон. Маш хүнд болсон. Энэ дулааны асуудлыг шийдэхгүйгээр шинэ дулааны цахилгаан станд барихгүйгээр илүү хэсэгчсэн дулааны асуудлыг шийдэхгүйгээр. За хэсэгчсэн дулааны асуудлыг шийдэхин тулд бол сэлб, дам даржаа, шар хад, баян хөшөө, орбит гэд ингээд толгойт гэд ингээд дэд үтсүүдийг бол байгуулахаар зарим нь ашиглалтанд ороод баян хөшөө сэлбэл ашиглалтанд орсон байгаа. Ингээд явж байгаа. Зүгээр одоо бид нар 2040 оны нийслэлийг хүртэл хөгжүүлэх төлөвлөгөөн дээр бол энэ дэд төвүүд дээр дамжиж тэлэх бодлогыг бол барьнаа. За мөн энэ зүүн та багтаагаад бид нар нэг төслийг одоо засгийн газраас эхлүүлэхээр ингээд одоо нэгэн зоригтой алхмыг хий гэж ингэж ярьж байгаа нь бол сэлб сэргэлт төсөл. Энэ бол зам. Гэхдээ замын дагуу бол одоо бид нэр хонглын систем буюу одоо тэр 20 гаруй километр урт энэ дам даржаа чингэлтэй чиглэл рүү чиглэсэн инженерийн дэд үтсэн шугам татах ийм төслийг бол одоо бас төлөвлөд явж байна. Зургийн ажил бол эхэлсэн. Ингэж чадах юм бол бид нэр одоо энэ шинээр ашиглалтанд орох цэвэрлэх байгууламж мөн хоёр их усрээр Улаанбаатар усан хангамжийг мөн био компанийн тэр зүгээс бас одоо мянганы сорилын сангийн хүрээнд бас цэвэр усны шинд одоо байгууламж ашиглалтанд орох гэж энэ бүгдтэй холбогдох юм. Тэгээ цэвэрлэх байгууламж цэвэр ус гэдэг. А мөн дулаан. Тэгээ ер нь бол дутагдаж болж дутагтаад явж байгаа цаашдаа шийдвэрлэхэд хүндрэлтэй нь бол дулааны л асуудал. Тэгэхээр хэсэгчсэн дулааныг л одоо янз бүрээр шийдэх энэ чиглэлийг л манай эрчим хүчний яам л одоо анхааралтай хандмаар байна. Зөвхөн дулааны станц гэдэг ахгүй санаачилтаа ажилламаар байна. Би одоо эрчим хүчний яамныхын төлөө би одоо бас тодорхой үг нь бол 17 онд хөтөлбөр батлсан шүү дээ. Эрчим хүчний дунд хугацааны хөгжил хөтөлбөр гэдэг. Хэрэгцсэн юм нь маш бага. Маш бага. Тийм учраас энэ адаглаа тестрийнхаа тэр нэг 100-ыг одоо нэмж барих хэрэгтэй. Тэгээд тэр тестрөөс тасч байгаа шугамуудыг ашиглалтанд оруулах хэрэгтэй. Одоо нийгмийн хамгаалалт төлөв юм. Сая 4 минут болсон. Нэг асуултанд. За, нэг номер өнөр 2, Гомсрынгийн өнөр 2, нийгмийн хамгаалалт төлөв юм төрийн нэр юм шиг. За, саран гэрлэгшийн асуултанд хариулъя. Өнөр 2. За 2022 онд бол хөдөлмөрлөлтийг дэмжих үйлчлэгэнд бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас 111 тэрбум төгрөг зарцуулсан. За энд бол 85,000 иргэн хамрагдаж 40,000 ажлын байр бол бас хадгалагдсан гэсэн ийм статистикуд байг. За гэхдээ улсын хэмжээнд бол нэг 51,000 ажлын байрны захиалга өгөгдсөн. За эндээс бол 30,000-д нь бол одоо ажилд зуучлах арга хэмжээнүүд авагдсан. За хөдөлмөрлөлтийг дэмжих үйлчлэгэний нэг чухал арга хэмжээ бол ажлын байрны чиг баримжаа өгөх зөвлөх үйлчлэгээ бол хамгийн доос чухал арга хэмжээнүүдийн нэг. За ажлын байр дутагдaltaй салбаруудад дээр бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яам боловсруулын яамтай бас хамтраад дүн шинжилгээ хийгээд сүүлийн жилүүдэд ямар ажлын байр нэрэлт хэрэгцээ бий болж байна. За ирэх жилүүдэд ямар ажлын байрнуудын нэрэлт хэрэгцээнүүд бий болох уу гэдэг холбогдох тооцоо судалгаанууд хийгээд энтэй уялдсан одоо эсэлтийн болон төгсөлтийн бодлогуудыг уялдуулах арга хэмжээнүүдийг хийж байгаа. За сүүлийн жилүүдийг аваад үзэхэд бол хамгийн их эрэлттэй 5 мэрэгжил дээр бол хөдөө аж ахуй, уул уурхай, боловсрол, барилга бүтээн байгуулалт, үйлчлэгний гэсэн ийм 5 салбар бол одоо нийт эрэлттэй ажлын байрны 80% бол одоо бас эзэлж байгаа. Харалт авсан баярлалаа. Зөвхөн 25,000-ын асуулыг. За
Сэрэн бүлийн давасрын сайдрал. За яг зөвхөн усны асуудал бол ер нь одоо шугам хоолоод л байна гэсэн үг шүү дээ. Солиогүй л байна гэсэн үг. Тийм учраас надад шиг хөрөнгө оруулалттай шууд холбоотой. А ер нь бол одоо энэ дулааны шиг тэр цэвэр усны шиг тэр шугамын шинжилтүүд хийгдэг маш удацсан байхгүй юу? Маш их удац. Би одоо эрчим хүчний сайдаар ажиллаж байгаа хугацаанд энэ дулааны шугамын магистраль шугамлууд өнөөдөр 30 жил шинжилгдэх байгаад талаар ярьж лээс одоо шинжилгдэхгүй л явжлаа. Тэр энэ чиглэлд бид нар нэг дорвитой хөрөнгө гаргаж энэ шугамуудыг шинжлэхгүйгээр бол энэ асуудлыг шийдэж чадахгүй. Тэр нийслэл бас энэ дэр нэмж хариулна үз. А ер нь бол нэлээд томоохон хөрөнгө оруулалтуудыг хийжээж бид нар энэ инженерийн дэлгэцүүдийг шийдэж гэр хорооллын дахин төлөвлөлтийн асуудлыг урагшлуулна. А нийслэлээс сандык сүрэн дарах. Нийслэлийн тэргуүн дээр дарах. Нэг номер дээр. За сарын гэрэл сайдын асуулт хариулъя. А дахин төлөвлөлтийн үрээнд нийслэлийн гол хүлээж байгаа үүрэг бол төвийн дахин төлөвлөлтөнд баригдаж байгаа барилгууд руу дэд бүтцийн татаж ашиглалтанд оруулах ийм үүргээ хүлээдэг. За нийслэлийн химжээнд сүүлийн жилүүдэд бол төсөв биеийн хүрээнд жил болгон үе шаттайгаар асуудлуудыг шийдэж явж байгаа. За энэ жилийн хувьд бол өнгөрсөн жилийн хувьд бол бид харьцангуй урт жилүүдийнхээс бага төсөв тавьсан. 6 тэрбум төгрөгийн асуудлууд шийдсэн. За энэ жил дээр бол бид нэр төвжирлэг бууруулах ажлын хүрээнд дахин төлөвлөлтүүдийг хийж гэн. За одоогор бол бас тавигдж байгаа хүсэлтүүд бол их байгаа боловч бид одоо яг техникийн нөхцөл өгөгдсөн хоёр хэсэг дээрээ төвлөрч байна. Энд бол сэлб болон баян шүү хэсэг дээр л энэ дахин төлөвлөлтийн шугам сүлжээний асуудлуудын одоо ярилцж байна. За бусад байрлуудын хүрээнд бол өгж байгаа техникийн нөхцөлийн хавьд бол нэлээд хязгаарлагдмал ийм байдалтай байгаа. За сарын гэрэл гүшүүн тодруулъя. Доож энэ зүгээр сарын гэрэл гүшүүн. Цаг байгаа учраас бага байгаа учраас бол хэлж чадахгүй байна л да. Энд чи 17 хотгон хорооллын 25,000 хүн 2 жил зэвтэй осууж байгаа талаар бид хэлээд байна л да. Богд вилла, Белмонте, Хүнү вилла гэдэг ингээд тооцох юм бол их л олон хороол байгаа юм. Тэгээ эдгээр хороолууд чи өөрөө зарим нь ашиглалтанд ороод 3 хүн жил болоод зэвтэй ус гарч байгаа байхгүй юу. Тэгэхээр би барилга хот байгуулалтын яамыг зөвшөөрлөхдөө та бүхэн маань стандартын шаарлага хангасан 3 жилийн айд байх ядарч нэг тим шугам хоолоо хийх ийм одоо шаарлага тавьж байхгүй бол за хуучин барилгын шинэ барилгын бүгдээрээ зэвтэй ус уугаад энэ эрүүл бус уснаас болоод ард иргэд чинь өвчл өртөж байгаа тухай одоо би хэлээд байгаа юм аа. Тэгээд би дэд төвдэр төшөглээд энэ дахин төлөвлөлт хийх юм байна. За шугам хоолоогоо угаач цэвэрлээд энэ ард иргэдэд нэг зөвгүй ус уулгах юм байна гэж ойлголоо шүү. Дараагийн удаа та бүхэн аль бие сар надад би бичгээр хариу өгөөч гэж хүсэж байна. За хоёрдугаарт энэ эрүүл мэндийн яам энэ зүрх судасныхаа төвийг хизээ барь. Эрүүл мэндийн яам Содмын жин зэрэг сайд. Эрүүл мэндийн яамаас юм байгаа юм? За 2 номер өөрөө танилцуулъя. Эндрийн 2 номер. За эрүүл мэндийн яамны санхүү эдийн засгийн газрын даргын албан үүргийг төр орлон гүйцэтгэгч хонгорзол сарын гэрэл гүшүүний асуултанд хариулъя. Зүрх судасны төвийн тэзүү зураг төсвийг боловсруулаа бэлэн болсон. 20 онд магадлал батлагдсан байгаа. А 21, 22, 23 онд санал хүргүүлсэн боловч батлагдаагүй гэдэг үрч baina. А 20 сая 22 оны 12 сард Японы нэг сантай юу байсан байгаа. Сарамж бичиг байгуулсан. Тэрний шийд гарч бол баригдаад эхэлж боломжтой. Буцалтгүй төсөлмжээр. За Батмурын хувь гэж асуулт асууж үгүй лнэ. За шадар сайд өгөөд эдийн засгийн хөгжлийн сайд Хүрлбатар сайдаас хоёр асуулт асууя.